Эмэлт өөрчлөлт оруулах саналыг Улсын хурлын гишүүн эмэгтэйчүүдийн төлөөлөл Улсын хурлд гаргахаар болоод байна. Тухайн гишүүд хуулийн төслийнхөө үзэл баримтлалыг нийгмийн бусад төлөөллөхөнд танилцуулах уулзалт боллоо. За улсын хурал холбогдох хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа архи цогтууруулах ундааны хэрэглээг хэд хунх бодлогыг баримтлах биш олон нийтийн соён гэгээрүүлэхэд төлхөө анхаарах шаардлагатай гэсэн байр сууриас улсын хурлын гишүүн эмэгтэйчүүдийн төлөөлөл хандаж байна. Бид энэ хуулиараа илүү хүн рүүгээ чиглэсэн, хүнийхээ эрүүл мэндийг хамгаалсан, үүнтэй холбоотой ойлголт зөв дадал хэвшлийг суулгасан ийм заалтуудыг суулгаж байна. За улсын хурлын зарим гишүүний хувьд хүчирхийллийн эсрэг тэмцэх Улсын хурлд лобби бүлгийг өмнөх улсын хурлын үед байгуулж байсан байна. Тухайн гишүүдийн хувьд гэмт хэрэгтэй тэмцэх, гэр бүлийн хүчирхийлэл болон архитан согтуурахтай тэмцэх тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах, бодлогын бусад зохицуултыг хийх хэрэгтэй гэсэн байр сууриа дахин илэрхийлээд байна. Би цагдаагийн байгууллагатайгаа нийлээд энэ хуульд яг энэ заалтуудыг маш тодорхой зааж өгөөд зайлшгүй хэрэгжүүлэх асуудлын санхүүжилттэй шийдэх нөхцөлийг бас 21 оны төсөвтө ууж хийхээр энэ хуулийн төслүүдийг бол өргөн барьж байгаа. Улсын хурлын гишүүдийн санаачлан боловсруулсан хуулийн төслөөр бол тухайн орон нутгийн хүн амын нэгтрэлийн байдлыг харгалзаж, согтууруулах ундааг худалдах үйлчлэх зэвүүдийн тоо байршлыг тогтоох саналыг гаргаж байна. Тамхины хязгаар тогтоодгийн нэгэн айлаар ариг цогцолтын хундагаар үйлчлж байгаа аж ахуйн нэгжүүдийн тоог цөөлөхийн тулд хүн амын тоотой харьцуулан тооцох энэ арга байдал дээр санал асуулт авч байгаа гэж ойлгож байна. 5,000 хүн ам тутамд нэг байя гэж тооцох юм бол Улаанбаатар хотод байгаа аж ахуйн нэгжийн тоо эрс зөөрнө. Улсын хурлын гишүүдийн боловсруулсан хуулийн төслөөс үзвэл архи цогтууруулах ундаа савлалтын хэмжээнд хязгаарлалт тогтооё гэсэн байр суурьтай байна. Хилцүүлэгт оролцогчдын хувьд ч архитан согтуурахтаа тэмцэх ажлыг оновчтой тодорхойлох хэрэгтэй гэсэн саналтай байна. Дотоодод үйлдвэрлэж байгаа архины технологи альдгээд цовсны тос хэмжээг хатуу хянах, тэрэн багасгах ийм асуудал дээр бол анхаарч тэр бүтээгдэхүүний өөрийнх нь одоо зөвлөлтэй хэвэл хэрэглэг хориод ирэх юм бол хэрэглэг хориглох дээрээс нь бага градустай архинуудыг хэрэглэг хорих гэдэг бол эргээгээд нөгөө хууль бус хэрэглээ, далд хэрэглээ юм уу тийм зүйл рүү бол ордог байгаа. Оюун санааны эрүүл мэндийг хамгаалах өөрөөр хэлбэл Монгол хүнийг одоо тэр өв соёл, зан заншил тийм ээ уламжлалт одоо арга ухаанаар эргэж одоо хөгжин явц суртахуунд нь оруулах энэ нийгмийн соён гэрэлэх ажилтай хослохгүйгээр энэ одоо хүний оюун санаанд өөрчлөлт хийхгүйгээр дан ганц одоо архийг хорж цагдаж тийм ээ ингээд одоо материалик зүйлтэй тэмцснээр бол тодорхой үрдүнд төрөхгүй. За үндэсний статистикийн хорооны мэдээлэлээр бол манай улсын нэг хүнд ногдох архи дарсны хэмжээ 2019 оны байдлаар 28.8 литр төрсэн байна. За өөрөөр хэлбэл хүн амын архины хэрэглээний төвшингийн үзүүлэлтээр Азийн бүсийн хэмжээнд дөрөвдүгээрт жагсаж байна. Байнгын ажиллагаатай парламентын тамгын газар байгуулагдсан түүх өдөр өнөөдөр тохиож байна. Парламентын тамгын газар бол хууль тогтоох ажлын чанар үр дүнг дээшлүүлэхэд чухал нөлөөтэй төрийн мэргэжсэн байгууллага гэж нийгмийн зүтгэлд нүүр дүгнэж байна. 1990 оны 9-р сарын 24-ний өдөр тухайн үеийн улсын баг хурлын тамгын газрын бүтэц зохион байгуулалт хийгдэж, удирдлагууд нь томилогдож байсан байна. Анхны тамгын газрын хувьд ажлын ачаалал ихтэй байсан, богино хугацаанд